НТV-ийн мэдээ үргэлжилж байна. Монгол төмний уламжлалт сар шинийн баяр сар хүрэхгүй хугацааны дараа болно. За энэ баярыг шарын шашны төгс буянтын 6 бэлгийн тооллын дагуу хаврын ихэнх сард тэмдэглэдэг. Тэгвэл ирж байгаа сүрээр дарагч хэмээх гал морин жил нь ард иргэдэд амгалан тавин байна гэж зурхаачлам цогтоотор тодорхойлж байна. Төрийн дээдсүүд залуучуудын ажил үйлс нэлээд юм дэлгэрэх. За магадгүй Монгол төмний маань өрс олон болох тийм ээ. За залуучуудын магадгүй төрийн хэмжээнд төрийн үйл ажиллагаанд залуучуудын оролцох гэдэг илүү сайжирч. За тийнээс шалтгаалаад төрийн хууль цааз чангарч ард иргэдэд нэлээд тийм ээлтэй хууль тогтоомжууд гарсан эрэг жил гарч байна гэж хэлж болохоор байна. Иргэдийн дунд цагаан сар хуучрахаас урьдчилж жилийн засал номоо хийлгэх ёстой гэх хандлага бий. Гэхдээ засал номоо сар шинийг урьдчилж хийлгэж болдог байна. Мөн 13, 25, 37, 49, 61, 73, 85-ны жил нь орж байгаа иргэд засал номоо хийлгэх шаардлагатай бөгөөд 2014 оны морь жилтэй хүүхдүүдэд илүүтэй анхаарах шаардлагатай гэлээ.